your head on my shoulder. Hold me in your... Nick, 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 you're snot. Seno. Long time no see. За өнөөдөр бичлэгээр бид хоёр нэг чаленж хийж байгаа. Энэ болохоор Guess My Makeup Product гэдэг нэртэй. Би одоо өдөр тутам хэрэглэдэг гоо сайхныхаа юмнуудыг бид үзүүлээд тэгэхээр үний таагаад тамаргүй байна мэдгүй. Үний таагаад тэг юунд хэрэглэдэг нь хэлнэ. За тэгэл өөрөө хөрөө тэгэл жоохон потенциал ажиллаж байгаа л шүүд хэлээр явчи. За эхлэх үү. За эхнийх. За эхнийх нийт 9 бүтээгдэхүүн байна. За гоо сайхан болон будаг хөлөлт. Нүрнийх үү? Бинийх. За энэ юу вэ? Тэгээ хэд вэ? Энэ үү? Энэ бол нэг арх спирч юм. Холгоо мөглөө ийм л юм байна. За энэ болохоор юу? Cleansing water. Cleansing water. Ингээд кэрс жоох амар мэдчих юм шүү. Тэ хоо хоо cleansing water чи юу юм? Цэвэрлэгээний ус юм. Энэ ч ингээд очихтэй. Аха. Дерматологи брэнд. За үнэн. Үнэн бол нэг 50 мянга байгаа. Гү. Тийм. Жохон дэш. 60 мянга. 68. За. Эхнийх юм. За, хоёрдугт нь. Хоёрдугт мөн мөн айл саяны дерматологийн бүлэгтэн байгаа. Энэ юу вэ? Бас хэд вэ? Ямар юм нэпэт юм. Аа, юу юм бэ? Нүдний маск уу? Цөхний. Гү. Тос юм уу? Гү. Энэ хүнтэй. Аа, түр цэвэрлэгч арчигч юм уу? Маск болгож болно. Бас цэвэрлэгч болгож болно. За энэ бол 80,000. Хэдий? 58. Оо. Энэ дотор аим 60 ширхтэй. Аа, би жоо ийм байхаар үнтэй юм болооч. За, дараагийнх. За, энэ нэг юм байна. Ванила когийнх. Нин. Үштэ. Primer. Primer гэж юу юм? Мэдгүй. За тэгэл үнийн юм байна. Instant fix гэдэг. Монгол хэлээр хамгийн хайртай бүтээгдэхүүн гэдэг нэг хоёр жил болчихлоо. Ойлгочихлоо. За юу юм? Мөн makeup-ны суур тавьдаг. Оо, за баг л. Мөн үү? Тийм. За үн. За үн нь бол нэг 20,000. Хитий. 49. Юу аим хэцүү. За дараагийнх. Дараагийнх. За наач юм бол ойлгомжт пүүдэр л шүү дээ. Бишээ. Аа. Аа за ойлгочихлоо. Fenty Beauty нэ. Rihanna гэмбрэл шүү. Тий. Оо, бич мэдээд байгаамас. Үнс амар гоё. Амар гоё гялцдаг. Яа мэдээд байгаа юм хэрэг өмнө би нэг гадаад явдаг байх та. Харж ирсэн юм аа. Энэ юу юм бэ нөө? Foundation. Бишээ. Ингээд үтг нэ. Заа, юу юм бэ? Сүдэр штт. Биш үү? Сүдэр цагаан мэт юм уу? Мэдгүй. А сайн юм уу гоёлын? Тэ зүгээр сайн. Шананы сайн юм уу? Тий. За энэ бол нэг 30,000 төгрөг. Йоо. 165,000. За арай. Нэг чи хэрэгэлт юм уу? Хаяал хэрэгэлт хайрлаа. Эш шүүс. Хүмүүс нэг PlayStation-ы тоглоом юм уу? Наадхаар ч жилт хэдэн PlayStation-ы тоглоом аа. Энэ тай уу таг дэлдэх юм. За, арайхан мөн адил Fenty. Энэ болохоор юу вэ? Fenty Beauty. Тайланд зүйлэнт ч ингэ л юм. Fenty Beauty. Юу вэ? Энэ бол шинэ жилийн циркийн саа бай. Зөв, ер нь бол зөв. Миний саа. Йоо, ямар Body lava гэд. Ийм мөр яат гэд. Би яг л зөв юм. Баг ялцуулаа борлуулдаг байхгүй. Би бүр олон жил мөрөөдөж байгаад. Зүгээр тоглоод хэлсэн чи арай. Парисаас авчихсан. Ингээ баг ялцдаг. За үний тах. За энэ 100,000. А 50 евро гэх. Пүүт гэх. 100 200,000 төгрөг биш. Бараг л. Яг чи юм мөнгө. За энэ юу? Энэ бол ойлгомжтой шүү дээ.
sun cream. Э? Уншаач. Юу юм бэ? Аа, нүдний крем. Аха. Энэ доктор Жарти биомиг ин нүдний тас байгаа. Нүдний цох юм уу? Цохны тас. За үний. Снач нэг. 20 мг. 30 мч. 30 мг. 95,000. Э? 95. Гоч чиш юу? Арай л их мөнгө үрт юм байна тий. За энэ юу вэ? За энэ юу? Энэ нэг бас юу шүү дээ. Сая хөвөн шин гэдэг юм хэлсэн чинь энэ юу байдаг вэ? Гарн дээр ингэж авчдаг юм. Зөв. Оох, чийгшүүлэгч юм уу? Эссенс бо серум. Доктор Жарти биомиг. Ямар ч юм хэрэгтэй. Энд яах вэ? За энэний үнэн гэх юм бол за би ч нэг 50-аас дээшлүүлмээргүй л байт. Оо. За яг 70,000. Үгүй. 115. Йоо. За доктор Жартын сүлийн. За. За. Доктор Жартын сүлийн. Энэ удаа ойлгомжтой. Би бол хулгайлж хэргэлдэг. Хараагүй бахт нь хулгайлж хэргэлдэг. Энэ бол ойлгомжтой. Mist. Энэ бол зүгээр чийгшүүлэх үйлчилгээтэй. Аа. Ингээд төрхүүлэх гоё сэргэн. Төрчихөж. Бас ингэж бодлоо да. Урагшаа цэцэн гутаа. Аа. Надаа. Үй. Аа. Ингэж бодлоо гоё идэж штт. Борооны дунд хүүж байгаа юм шиг. Би яг нэг лагер дээр яг ингэдэгсэн ш. Ийм мэдрэмж авдаг гэсэн ш. Тэгээ дугуйтай ингээд жоохон хальт шиврээ бороо дугуйгаа ам хурдан унахаар яа ингээд мистэн төндөгч гэр. Оо. Гой хүүхэд нас санаанд орчихлоо. Гой борооных чинь бүр том ширхтэй байсан шүү дээ. Тэ энэ бол ойлгомжтой 45,000. 37. Оо. Яа. За сүлийн. За. За наач чи ойлгомжтой шүү дээ. Өнөртөөс коко шиг битгэхгүй юм гэж байна. Оо. Тестер юм уу? Үгүй. Оо, ёо, ийм бичгийг гаргах л шүү дээ. Том нь үнтэй байсан ёо. Яа. Нэрилж нэрилж авсан шүү. Том нь үнтэй байсан юм аа. Чи евроогоор та би яагаад тэр энийг Парисаас авсан болохоор. За энэ юу шүү дээ? Монгол чал өөр үнтэй болчтой юм билий. Евроогоор 250,000. 98 евро. Фу. 400,000. Тий Монгол бүр амар үнийн нэмжтэй. Яаж? Ямар өндөртэй? Тэр хурцсан уу? Би үүгтээ хаяал төрхтэй нэг амар гоё удаан гардаг болохоор айгүй дуртай. За болсон. 9 бүтээгт түүний үнийг таасан. За чамд ямар санагдав үнийн таах? Жохон нуу санснас бодсон зүйл үнэтэй л юм байна. Амар үнэтэй болтой. Лээтэй. Би ч өвшө шампан биний таасан бас үсний тос маск оруулсан мөл яа. Аамир үү. Миний хэрэгэлдэг алоэ байдг юм. Оо. Тэр чинь аим 10 мянга л гэдэг ш. Энд тийм бил ш. Би нэг 5га. Алоэ хэрэгсэн аахгүй. Чигшүүлдэг. Гой санагдал. Бас нэг үнтэй үнтэй гэдэг юм бол бас 8,000 ш. Наа тий. Бүр аамир том уу. 100 муутай нэг. Би тэр гайха бараг. Яаж нэг 20,000 ч сэтгэл сэвтэй юм да 8,000 юм зүрх хэрэгэд. Тэ яг хөө зүгээр ядарсан үнд. Оо. За за тэгээд энэ удаагийн богинохон хөрхөн бичлэгтэй хамт байсан. Баярлаа. Хүй, дараа нь би чиний юм ингээ үнийг таах уу? Компьютер тоглоом өглөөний чи үнийг. Тэхүү. Би ухаалдж байна баха. Би. Маань хоёлаа нэг би чамаа будах уу? Удаан хийгээг юм шүү дээ. Надаар нүүр будуул. Даймигаар миний нүрийг будуулмаар байл коммент гэлтэйгээрээ. Möchte. Möchte. お前はもう死んでいる。何? Dude, how do you feel?